За, бүгдээ сайн байцгаана уу? Wireless-ийн цоо шинэхэн дугаар эхлээд. За, бүгдээ сайн байц. Яа, За, бүгдээрээ сайн байцгаана уу? Йоо зү. Hi guys. Тэр. За бүгдээ сайн байцгаана уу? Алин үнэтэйгийн маань наадмын цоо шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За, тэгээд сайн уу? Сайн уу? Сайн уу? Сайн. Аа, сайн. Сайн уу? За, манай үзэгчид харж байгаа шл манай хоёр залууг бол өмнөх дугааруудаас харж байсан ба харин манай шинээр манай Жавзаа болон Мишель маань орж ирсэн ба. Сайн уу, Мишель, сайн уу, Жавзаа? Hello. Өмнөх хоёр барахгүй болохоор араад утцсан. Залуусын баг болон охидын баг хоорондоо өрсөлдөнө. Дүрэм маш энгийн. Нэг зүйлээс, жишээлбэл, хуушуураас гурван өөр төрөл байх бөгөөд багууд тухайн гурван төрлөөс аль нь хамгийн үнэтэй вэ гэдгийг таах ёстой. Энэхүү дөрвөн раунд өрсөлдсөнөөр хамгийн олон оноо авсан баг ялагч болно. Хожигдсон баг шийтгэлтэй. Тавигдсан тооны дагуу 1 2 3 бол бичээд сонголтуудаа хийх болно. За, тэгээд хэдүүлээ өнөөдөр хамтдаа аль нь үнэтэй вэ цоо шинэ дугаар ингээд эхлүүлцгээе. 1 1 2 3 аль нь үнэтэй вэ? За, хамгийн эхнийх долоон бол бидэнд болохоор бэлдсэн. Ар бол иддэг үстэй тий. Хатуу хариулан дуртай юу, зөөлөн хариулан дуртай юу? Хатуу. Хатуу. Исгэлэн хариулан дуртай юу эсвэл ийм чихэрлэг хариулан дуртай? Сүүн. Сүүн. Сүүн харуул. Сүүн хариулан тий. Байдаг штэ. Ааруулах чи угаас сүгэ гэдэг юм байгаа юм. Тэгээ сүүн арай сүүн арай сүүн арай байдаг, тэр арай зөөлхөн. Үгүй яг уу үгүй илүү Одоо энэ нь одоо аль нь сүүн ааруул вэ? Ядаргаа. За, бидэнд бол аймар цагаан байдаг. Одоо амсч зарим бидэнд бэлдсэн бол хорхой харуулнууд бэлдсэн юм байна те. Би харуул юм дээр өндөсөлжсэн юм байна. Хорхой харуулаа. За, тэг хэдүүлээ нэг нэгээр амсаад аль нь үнэтэй вэ таах болно. Нэг сайхан харуул юм. Чихэрлэг юм байна. Тэгээд нэг аймар хатуу биш юм тий. Мм. Надад бол хоёр дахь гоё таалагдж байна. Юм исгэлэн юм. Үгүй, гэхдээ харуулны өмнө ер нь гэхдээ харуулны өмнө ямар юмтай байгааг мэдж байгаа та. Үгүй ээ. Нэг кг харуул хэд вэ? 60 мянга. Асуух нь байлаа, би авсан байлах болов. За, тайлбар дэлбэрсэн 7. За, миний хувьд бол биш дээ. Энэ чинь нэвт харагдах юм шүү. Энэ хараа да. Это гарав да. Би яг наад хоёр. Аль нь сүүн ааруул юм бэ Энэ хэлтэй. хоёр аймар нуугаад хоёулаа ингэж нуух юм шүү дээ. Энэ тэгэхдээ харуулнууд гэхдээ юм нутгийн харуулнууд өөр амттай байдаг тийм. Надад бол энэ голынх нь харуул илүү таалагдж байна. Исгэлэн юм гоё амттай. Гурав дахь хувьд юм бол гоё чихэрлэг, нэг дэхийн хувьд юм бол исгэлэн чихэрлэг юм шиг байгаа юм бодлоо. Тийм. Гэхдээ аймар хэцүү байна. Хэцүү байна. Яг өмнөхөө бодох юм бол хоёр юм сонгодог байсан шүү дээ. Хоёр юмыг харьцуулдаг байсан бол одоо гурваа сонгож байгаа болохоор бас хэцүү байх л та. Оо, харагдсан за чин дараа. За. Ингэж. Чи надад итгэж гин үү? Чамд угаасаа итгэдэг шүү дээ. Байнга л итгэдэг шүү дээ. За, 1 2 3 и. Аа, ийм том бичих юм уу? Чи хаана? За. За, манай залуучуудын хувьд бол хоёр дугаарын харуулыг сонгосон бол охидуудын хувьд маань бол гурав дугаарын харуулыг сонгосон. За, тэг хэдүүлээ үнийг хамтдаа харцгаа бэлэн үү? За, нэг дугаарын харуул бол 25 мянган төгрөгийн үнэтэй юм байна. Гурав дугаарын харуул маань болохоор 26 мянган төгрөгийн үнэтэй юм байна. Бараг ялгаагүй юм биш үү? Хоёр дугаарын харуул маань 30 мянган төгрөгийн үнэтэй байна. Жинхэнэ итгэл даах найз гэдэг байгаа шүү. Хүсэл мөрөөдлийнхөө зүг бид хамт гисэн. Аймар охидууд аймар юм илүү их юм бодоод байгаа байхгүй. Харин тийм юм ингээ бид хоёр бараг тоо бодоод авч. Тэгэхээр Чихэр их хийж байгаа юм чинь тий. Сахарны зардал их орчууд өдр гэнэ. За явах вэ. Хэцүү байна уу? Гайгүй. Явах вэ? Гайгүй юу. Одоо хурдтай шаттай comeback хийнэ сте. Гайгүй, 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 хэцүү байна уу? Хэцүү. Гэхдээ гайгүй байна. Эхнийхээ юм тактикаар албаар өгсөн. За, хоёр дахь раунд болонгуут мэдээж сайхан айраг байгаа. Ер нь манай хэд бас айраг уудаг үстэй. Айргийг хэдэн наснаас дээш ууж болдог юм? Байд юм уу? Байхгүй хаа. Насны юу? Насны хязгаар байхгүй. Байх. Хэдүүл багдуулах гэх юм. Чи угаасаа айргаан тавааран ууж те. Гам баг бай. Хүш. Зөөл юм хэлж штэ. Айргаан баг ууж. Нүүр нь улайцаа. Яг аймар улаат юм шиг. Аль аймгийн айраг угтвартай? Булганы айраг тий. Угаасаа Булганы сайхны айраг гэдэг алдартай шүү дээ тий. За аль нэг нь бол тийм байгаа гэж би бол өвдө бодож байна. За тэгээ үнийн хувьд гэх юм бол нэг юм ялгаа байхгүй. За тэгээ бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээ хэдүүлээ айрагнуудаа амсаад тэгээ дүгнэлтээ хамтаа харьцаа. Би бол айраг бол уумаар талын даанч харшилтай. Харшилтай, ургамлын харшилтай айраг ууж болдгоо мэдэхгүй та. Нэг дугаар. Аймар гашмаар. Тэгээ юугаар нь ялгаа байна. Мишель нөлөөлөхгүй нүгөө. Ялгаа мэдрэгдэж байна уу? Мэдрэгдэж л байна л даа. За чи одоо юм. Та яадаг ч уумаар санагдах юм. Пу! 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 Ямар гоё айраг өө. Ямар. Nice. Пу! Оо! Фу! Ой. Хой. Хой. Яаж вэ? Би бол үнийг мэдэж болохоор яг л л та. Яагаад ийм байгаа юм ойлгочлоо л доо. Аймар ялгаа нь мэдрэгдэж байна уу? Аймар мэдрэгдэж шүү. За одоо хоёулаа энэ л ур чадвар гарах юм дээ. Энэ үү энэ үү? Энэ Энэ бол аймар сул юм шүү дээ. Тий. Тэгэхээр Яа наадам боллоо. Ямар гоё юм бэ. Айраг уугаад. Хойшоо гэдээл. Энэ бүр юу юм те? Арай балансгүй те. Юу? Энэ Зүгээр л яриач те нэг нь аймар балансгүй, хоёр нь балансгүй. Чинь өрсөлдөөн шүү дээ. Гурав нь бол Тэнцсэн шүү дээ. Тэг мэдээж бол төгсгөлд нь хамгийн бага оноотой баг маань шийтгэлт байгаа. Шийтгэлийг бол манай production-ы багаас бол гоё бэлдсэн байгаа шүү. Одоо айргийн үнийг нь Ямар хэцүү. За бичи 5 4 3 2 1. За бичи. Хөнгө. Хариулт авмаар байна. Байж. За хамтдаа тоолцгооё. 3 2 1 go. Хэд вэ? 2 1 1 2 гэж байгаа юм тий. Аа. За үнийн хувьд гэх юм бол нэг дугаарын айраг маань болохоор 8000 төгрөгийн үнэтэй юм байна. Хоёр дугаарын айраг маань болохоор 9000, гурав дугаарын айраг маань 11,000 төгрөгийн үнэтэй юм байна. Тийм байна. Тэгэхээр та илүү гэдэг утгаар манай октод маань ялсан. Баяр хүргэе. Хоёулаа болж гин. Болж гин. Болж гин. Бараг болж гин. За тэгээд айргаан их ууж юу гэдэг юм шиг лээ. Архиан бага ууж архиа таваар ууя л гэдэг. Тийм ээ тийм. За баярлалаа. Тэгээд дараагийн раунд руу шилжицгээе. Let's go. За гурав дахь раунд болгон бидэнд бол Яа яа. Айраганд. За гурав дахь раунд болгон бидэнд борцог бэлдсэн байгаа. Борцог. Борцог. The борцог нь явах юм бол тийм. Бидэнд гоё гоё борцог бэлдсэн маань тэгээ харж байгаа яг өнгөнөөс нь авахуулаад ямар ч тосон шарсан борцог бай гэдэг нь бол бараг мэдэгдэж байгаа шиг байна. За амс. Боо. Идэ амс. Мм. Нэг масалтай энэ яг зөв бичсэн үү те? Дараалал нь зөв үү те? Яг аашлах тооны дараалал нь өөр байгаа ш зөв те? Яг үү те? За хайлаа. Боо. Те? Гой боо. Гой боо биш те. Юу н өглөөний цайнд борц гэдэг үстэй. Яг үе шүү дээ те өглөөний цайнд бол борц. Ваа. Энэ гоё юм байна. Аа гоё юм. Надад аль нь? Энэ хоёр нь надаас арай өөр. Би цаадах амсаа. Арай нэг өөр. Жинхэнэ шарж сонсогдоод. За болсон уу? Дүн хийсэн. Болоогүй болоогүй. Болоогүй нөө. Сайн боо. Энэ аягүй хэцүү байна. Болоогүй. Гоё бов байна. Хацгаат бов гэдэг нь борц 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 бов Борцог оо. Борц. борц. За октод дүгнэлтээс нөө юу гэж санагдаж байна? Аягүй хэцүү байна. За ер нь бол нэг би нэг бодож байна. Би ч гэсэн. Тэгж гэнэ үү? Оо. Чи юу бодож байгаа? Нөгөө анаас. Аймар юм натурал харагдаад байгаа тийм. Нөгөөдүүл нь болохоор арай юм аймар царайлаг. Нөгөөдүүл нь аймар царайлаг байгаа байхгүй юу? Харин арай хэтэрхий царайлаг оо. Too much. За та дүгнэлтээ гаргасан гэж бодож байна. За хэдүүлээ хамтдаа хариултыг үзэцгээе. Аль нь илүү үнэтэй вэ? Аль нь илүү үнэтэй вэ? За 3 2 1. За залуучдын хувьд бол нэг Дугаартай баг сонгосон. Яагаад нэгийг сонгосон бэ? Сэтгэлийн дуудлага. Охид хоёрыг сонгосон. Яагаад хоёрыг сонгосон бэ? Натурал боовонд дуртай гэсэн. Йоо. Тэгвэл яг л хэлсэн шүү дээ хүмүүс. Нөгөө хоёр нь арай царайлаг байсан. Тийм. Тэгээ амт нь арай нэг юм Царайлаг боовонд дургүй юм уу? Яагаад энийг гэдэг юм бэ? Яагаад энийг гэдэг байгаа юм? Юу? Яагаад энийг гэдэг байгаа? Натурал боовонд дуртай гэвэстэй. Нөгөө хоёр нь илүү царайлаг байсан гэдэг утгаа а нэг аймар үнэтэй болгочихсон юм шиг ч юм уу тийм хүн санагдсан тий. За окей, хариултыг хэдүүлээ хамтдаа харцгаая. 3 дугаарын болзсон болохоор 6900 төгрөгийн үнэтэй байсан юм байна. 2 дугаарын болзсон болохоор 7500 төгрөгийн үнэтэй байсан бол 1 дугаарын болзсон маань 8500 мянган үнэтэй байсан байна. 8500 баярлалаа. Залуучууд нэг оноо. За охидууд маань хэтэрхий натуралыг сонгосон байна. За. Тэгээ нэг нь угаасаа айгу царайлаг байсан юм байна. Арай царайлаг л байсан юм байна. Too much царайлаг тий. Одоо тэгээ яхад царайн тур. За мэдээж наадмыг бол хуушуурыг бол төсөөлөх аргагүй. Тэгээ наадмын хуушуурын хувьд бол би бол хувьдаа бол бөөрөнхий хуушуур, дугуй хуушуур нь бол аягүй дуртай. Тэгээ яг наадмын үеэр л идэх аягүй гоё байдаг. За тэгээд маа залуучууд за энэ дараалал харах юм бол ер нь царайгаар харах бол энэ нэг газрын хуушуур 1 2 3 гэсэн сонголтууд байгаа. Тэгээд хэдүүл хамтдаа үнийн би бас үнийн нэг хараа. Энэ ширхгийн үнэн үү те? Вау. Вау. За бэлэн үү? За наадмаар ер нь хуушуур иддэг үстэй. Нормал иддэг шүү дээ. Тийм. Наадмын хуушуурын үнэ хэд байгаа вэ одоо тэгвэл? 3000. 3500. Тийм. Өмнө жил чинь Өмнө жил чинь 2500. Энэ жил гэхдээ нөгөө наадмын хуушууруудыг бас заавал мэргэжлийн тогооч хийн мэн гэдэг тэгээд жоо үнэтэй болж магадгүй юм шиг байлаа те. Тэгэхээр талаас Угаасаа тийм биш үү? Өнгөрсөн жил чинь бас ер нь бол хувь хүмүүс аягүй хийж зардаг байсан л да наадмын хуушуур. Тэр нь ч гоё байдаг тийм. За тэгээд яа хуушуур амар болчих. Танд байхгүй юм шүү дээ. Надад Дөрвөлөө. надад байхгүй мэн та хэд зүгээр. Та хэд зүгээр. Хуушуурын хамгийн эхний шинж бол мах гурилын дараа тийм. Гайгүй байна. Гайгүй байна. Гайгүй. За яаж вэ? Кетчуп байхгүй юу? Аа. Аймар хэрлээ өндөртэй. Наадмаар бол хуушуур сүүтэй цай. Best combo. Яг нэг хазаа тавьчих болно л доо, guys. Заавал бүгдийг идэх гээд байх шаардлага байхгүй л дээ. Өлсөөд байна. Ом ном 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 ном. Манай тоолол тоолохоор иш мах юм. 1 2. Та хэд энэ хаанахын хуушуур идэх дуртай? Хичээл нэг оюутан байхдаа энэ хуушуур мушуур иддэг байсан үү? Гуанзны хуушуур л хамгийн гоё шүү дээ. ер нь. Бөөрөнхий хуушуур. I love you. I love you. Юу? Камера л да. Энэ тоолол тоолохоор. Оо, бас дажгүй. Монголын хүн амын тархан сур юм байна. Та хэд тийм юу бодогдож чинь ингээ хуушуур идээ үнийн тагаа сууж явах тэр гоё юм уу? Гоё юм. Гоё Энэ айгүй дажгүй. Гоё юм уу те? Бидээс үгүй. Тийм байлгүй дээ. Арайчтай. Арайчтай. Гоё юм. Ямар гоё юм бэ? Юу? Идэж болсноо. Дүнгэлтээ гаргасноо. Бэлэн болсон. За биччихдэг. Маа залуучуудаас бэлэн болсон те. За бичиж. 5 минут. Аа 5 минут. Оо. Whoa, looking at my drip, looking at your drip. Whoa, mommy. Нэг. Та ч ямар сонир хачин юу хаана хараад байгаа юм бэ? Та цаг өөр. За окей. За маа залуучууд дүнгээ гаргасан байна. Охидууд маань сонголт дүнгээ гаргасан. За хэдүүлээ хамтдаа тооцгооё. 3 2 1 аль үнэтэй вэ? Хөө. 3 1. За тэгвэл бид үнийг танилцуулъя л. Гамбалдаа ер нь бол. За хамгийн хямдханаас нь эхлэе заяа. Хоёр дугаарын нь хуушуур болохоор 2000 төгрөгийн үнэтэй байна нэг ширхэг нь. Нэг дугаарынх нь бол нэг дугаартай нь болонгоо 3000 төгрөгтэй бол гурав дугаартай нь 6000 төгрөгийн үнэтэй хуушуур байсан юм байна. За ингэсэн охидууд маань нэг оноо авч залуучууд маань хоёр оноотой нийт залуучууд маань хоёр оноотой охидууд маань хоёр оноотой болж шүү. Ее. Яагаад гурвыг сонгосон? Арай царайлаг бас энэ харлаа, энэ харцаа. Харж байна уу? Энэ бол ингээд маш их тий хүч хөдөлмөр сэтгэл. За хэдүүлээ дараагийн хэсэг рүү биш ээ. Хэд дууссан мó? 2-2. 2-2 тэнцэж байгаа юм уу? A few moments later. За хоёр баг маань 2-2 оноотойгоо тэнцсэн болохоор хэдүүлээ хайнаг хагалаж хайчуулаад аваад нь тэгээд ерөнхийдөө бол хожигдсон баг маань энэ сонгиныг идэнэ. Тэгэхээр хожигдсон баг маань бол нөгөө багийнхтаа бол хэр хэмжээний сонгино идэх вэ гэдгийг. бичиж өгөх болно. За, тэгээд хэдүүлээ хамтдаа хайч болов давтацгаая. Манай хүүхдийн багаас Хүслэн, охидуудын багаас Жавцаа бэлэн үү? Бэлэн үү? 3 2 1 go! Йой, за. Аймар ялалт байваа. Хүний л амьдрал. За, манай залуучуудын охидуудтайгаа хайрлана уу, хайрлахгүй байна уу, шийтгэнэ үү, шийтгэхгүй байна уу? Дахиад нэг шалган байхгүй юм уу? Одоо харъя. Яа, йой. За, 70%. Өөрсдөө мэдээд хуваагаад өгөхгүй юу дөө. Охидуудыгаа сайхан хайрлая. Шуудаас ямар. Муухай амийг цэвэрлж өгч байгаа юм. Яа. Сонгино алим шиг идэж үзсэн үү? Яа, ямар аймар юм бэ? Би бол наад Ямар хэцүү юм бэ? Дуусна юм уу? Шийтгэл бол шийтгэл. Ид. Аль нь үнэтэй вэ гэдэг шүү дээ. За. Ямар хэцүү юм бэ? За. За. Бүгдийн хэцүү бүгдийн нэр ингэсэн. Аяа. За, ямар ч нэг хасраад. За. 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 Шийтгэлтэй гэж хэлсэн шүү дээ. Яа. Йоо, ямар ямар. Яа. А хүлээд шүү дээ. За. Шууд томоор нь хандсан юм шиг. Йоо. Яа. Нэг хойш өргөж идэх. Хуушуртай холих уу? Яа. Хуушуртай холивол нэрээ яг шүү. Яа. Нэг юм сонгино иддэг хүмүүс байдаг те. Тийм хүмүүст бол энийг үзэхэд бол хэцүү л байгаа байх те. Идэж өө. Цаг яваад байна уу? Дуустал нь ид. Шийтгэл. Мишель тэгээд ингээд өөрөө хайчаад даваадаг болохоор хожигчоод идэж явах бас хэцүү байна уу? Чи яга хайч гаргаж байгаа? Багт орсон юмчуд байх те. Тийм ээ, тийм багийнхантай идэн шүү дээ тийм. Ид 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 тайван сайхан цаг байна. Бид энийг сайхан удаан хамгийн удаанаараа үзүүлнэ. Яг бүр ямар ч катгүйгээр. Өөр юм гоё юм ярья. Юм ярихгүй зүйл ид. Ид. Хүш. Яасан бэ? Би тэгэхдээ амьдралдаа хоёр охин нэг сонгино хоогоо идэж байгаа амьдралдаа анх удаа гэж. Гоё харагдаж шүү дээ. Натурал байна уу наач? Натурал юм дуртай гэвстэй. Натурал тэгэл натуралаар л өгчлээ. Ой. Ам шатлаа. Тэр зовхгүй алим шиг газ том том хазаа залгичвал амар юм шиг. Тэ? Мишель гэхдээ ер нь сонгино иддэг юм байна те ер нь. Ямар мэдрэмж төрж байна? Сонгино шиг л. Гэхдээ юу эзлээ нөгөө Мишелээ. Мишель юм бэ. Юу бодоод байгаа юм Мишель? Тэр өөр юм гэж бодъё гэж. Бодлоороо ингэ өөрчилж бодлыг хүчиж бас нэг аймар юм байгаа шүү дээ. Ингэж байгаа. Алим бодож санаа байна шүү. За идэлтэй. Чавцаа яасан бэ? Аль нь үнэтэй бэд орсондоо харамсаж байна уу? Зүгээр юм уу? Болж байна уу? Аагтай бол аагтай. One go! Йой за. Чавцаа яасан бэ? Аль нь үнэтэй бэд орсондоо харамсаж байна уу? Баг ингээл дэлбэрч байгаа шүү. Фү. Энэ сонгино гэхдээ ингэж хэдэд хүн гайгүй зүгээр яах ч үстэй. Ер нь аминд юм лээ. Аминд. Тоглосон байдаг. Яа, эрэгтэй үед тэгэхээр зүгээр идэг гэсэн. Эмэгтэй үед тэгэхээр дээ. Мэдэхгүй. Эрэгтэй үед тэр нөгөө тестостероны А тийм гүйцэтгэл юм уу? Яг түүгээр. Алавд. Хүшээ чавцаа. Үе. За тэгээ аль нь үнэтэй вэ гэж шинэ дугаар та бүхэн таалал гэж найдаж тэгээ дараагийн дугаар болсон түр баяртай бүгдээ сайхан наадаарай. Аль нь үнэтэй вэ?.